За, ер нь эрүүл мэндэд оргүй зүйл бол би нэг юм. Нэгдүгээрт үйл амьдралыг зөөвөрлөх гэж жижиглэлээ. Амьдралыг зөөвөрлөх хог. Ер нь та чинь хэдэн оноос та төрсөн бэ? Хэдэн онд бичлэгээ хийсэн бэ? Би санахгүй байна. Би жоохон байсан билүү, том байсан билүү? Би 6 нас хүрцээ. 7 нас удахгүй хүрлээ. Би 7 сарын 2-нд хүрлээ. Яагаад 2 сарын 2-нд болж байна? Яагаад чими ер нь чи ингэж битгий ингэж ер нь уцаал ингээд одоо ингээд ашиглаж одоо би баг ингэж байгаа байхгүй юу? Түрүүн би түрүүнд оройн хоолоо идэхдээ би аймар гоё амттай жоохон халуун ногоотой манай ээж юм эрүүл мэндийн хоол иддэг. Одоо шар будаа эрүүл мэнд. Цагаан будаа одоо ханиалгасан үед маш муу. Тэгэхдээ тэр цагаан будаа байсан л та миний одоо маргааш би үзүүлэх гэж юм чи манай ээж зөвшөөрсөн. Тэгэхээр Сурья одоо Төв Сурья гэдэг нэртэй эмнэлэгт очив. Сурья гэдэг чинь маш ивэлтэй. Чимээ чинь л ер нь энэ амьдрал ингэж болох. Хайж Солонгос чинь ер нь одоо хар булдаг аймар уушгийг аюултай болгодог. За, Жантай гоймон бас ер нь таалангуур гэхээр бас аюултай. Аюултай. Бүх жантай гоймон нөө нэг помидортой гоймон шпагетний нөгөө нэг яг помидортой шпагет гэдэг нь штэ. Тэр нь бэлэн гоймон гэдэг. Тэгээд одоо манайхаа ингэж л буруу.